битрэ баасан гэргийн хаалттай орหลดан дээр ч ярьсан. А ярьсан байгаа. Одоо яаж ийнө вэ гэхээр ерөөсөө захиалгаар тэр ойын баатар хэлдэг бол үнэн захиалгаар улс төрийн зөрилгөөр эсвэл урчил судалжугаад энэ мөнгөтэй хүн байна энэ нэг ордо гараар та хүн байна гэж судалжугаад тэгэд барьдаг хордог ийм юм болол одоо сүүлийн хоёр жил бол бүр ингээд газар авлав бүр хатга Би нөгөө 1944 оны 4 сар, 1944 оны 4 сард талтайгийн огцрол нь гэдэг үнсэлт тавьхад Бацэр гişün айдс хөөцөлт Монголын ард хүн автлаа гэж хэлдэг юм. Тэр бол их одоо хилмигтүүлж шүү. Тэр бол буруу шүү гэж хэлээдсэн. Яг тийм болцсон байгаа. Одоо өнөөдөр өнөөдрийн өндөрлөгөө сарах тулаад тэрийг бол яг хүлэн зөвшөөрөхор байгаа. Тэгэд барьж байна, хорж байна. Тэрний өмнө барьж хорхихын өмнө яаж ийм вөхөр хэвэл мэдээлэл ингэж сайхан юу явуулчихаг. Эн хүн нэг л одоо дээрэмчин хүн мөн шиг байна. Мөнгө идсэн шиг байна. Авилга авсан шиг байна. Нэг ноцтой юмнууд та холбогдсон шиг байна гэж ингээд хэвэл мэдээлэл явуулж гоод тэгээд нийгэмд бол ер нь аваад явахт нь бол зэрэггүй те аргагүй те тэр нь бол явахас өөр замгүй өнгөсөн сэтгэл зүйг нь бүрдүүлж гоод ингээд аваад явж байгаа. Тэгээд тэнд очоод янз бүрийн байдлаар шахалт үзүүлж байна. Ингээ инээс болоод 2 жилийн дотор энэ үндэсний үйлдвэрлэгчд, баялаг үтээгчд бол үйл ажиллагаагаа зогсоола. 3500 аж ахуй нэгж эн чинь нөгөөхөө тэр аж ахуй нэгжийн удиржигчид нь эрөөг хэрэг үсгэсэн гэдэг гээд яриад байсан шүү дээ. Тэг юу болсон? Юу ч болоогүй. Тэгэд шаардаж байна, мөнгө шаардаж байна. Орд газраа өхийг шаардаж байна. Тэр баялгаасаа хуваалцахыг шаарддаг байх, хууль усаар тэр энэ дэмж авах гэж оролцдог байх. Тэгэд өөхгүй болвол тэнд нь байлгаал байл, байлгаал байл, хориод байл, сунгаал байл, сунгаал байл. Тэгвэр 2 жил, жил, жил 2 жил болгож байна. Ийм байдлаар одоо явж ирж байна. Тэгээд тэр хүний компани бодаа болно, бизнес бодаа болно, нэр төр байхгүй болно, сэтгэл санаа гар хэмрэн, ар гэрийн х нь туулийн хүнд байдалд орно. Тэгэл ийм л байдлаар л одоо Монголын төр маань одоо өнгөрсөн 2 жилд ажиллаж ирлээ дээ. Энд талар ерөөсөө олигтой юм, ерөөсөө юу ч хийсэнгүй. Ярдгийг ярдгийн тэгэхээр ярихаар ядггүйхэр энэ төвшөө чи яг тэр хин гэдэг хүн хин гэдэг хүнэс мөнгө авах гэж шаарлаг хэдний өдөр тавьсан байна гэдгийг чи надад хэл эсвэл бичгээр өг гэж байгаа. Энд чи болохгүй шүү дээ. Тэр улсууд чи махны машинлоо шидэж өгнө гэсэн үг шүү дээ. Тэр тэр хүнийг тэр хүрийн ар гэргийл шидэдөг нэгсэн үг шүү дээ. Чи яас их дээгүүр явдаг хүмүүс төрчтэй холбогддог хүн гэвэл ингээл машиндаа хийж шүү дээ. Ийм юм тэгэд хэлж болдгоо хэлэхгүй байж болдгоо. Хэлэхгүй байхаар ингээд эн чи өөрөө нийгэм бүр ингээд бүрхсэн том үзгедэл болж байна. Бүр гаарч байна энэ бол. Тэгэнийг бас тассан цосохтлаар арга хэмжээ авах хэв ч гэсэн заавал хүний нэрийг хэлсэний дараа л арга хэмжээ аавна гэх гээд гихггүйгээр угаасаа энэ чи ойлгомжтой болчиход шүү дээ. Арга хэмжээ авах хэв ч Ямар харах юм заяах юм гэдэг дээр бол өнөөдөр ажиллахгүй л байна л та. Нин яралтай миний бодож байгаагаар бол, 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 дэ бол, бол, бол баан, тэр эдинсгийн ил тод байдлын хуулийг бол яралтай гарах хэрэгтэй. Энийг одоо юундаа удаагаадаг. Тэр унс төрчдгийг хасаад гарах хэрэгтэй. Тэр унс төрчт нь бол тэр эдний хуулийн өршөлд бол хамаарч байж болохгүй. Одоо энэ Чингис бондын мөнгөнтрэс эдс сууц энэ тэр гарч ирэх баг. Тэр мэрийг бол тийш хамарвалж ёсоо болохгүй. А тэр бизнес эрхлэгч тэр төрийн босод албан хаагчдаг бол хамааруулаад ингээ гарах хэрэгтэй. Хоёрдоор тэн дараг болох хүн бас нэг юм санаачламаар ин эрүүгийн байцаа шийдэх хуулийн хүмүүс төр мөрдөн байцаагч нарт бид төр олгочод байгаа юм уу? Одоо ингээд дураараа хугацаагийн сунгаад байдаг, дарамтлаад байдаг, мөнгө нэхээд байдаг, айлгаад байдаг, хориод байдаг ийм боломжийн нэгэд өгцс юм уу? Тэгвэл тэрийг нь хай л да. Тим хуулийн тгэл даруухан шиг одоо санаачламаар байна. Тэрэн дотор орход ч одоо бэлэн байна. Ийм юм арга хэмжээг авахгүй бол л яг о ингэдэг нэг тэд торо байгуулагддаг за яг гоо тэгэд нэг мэтгэл хугацаа өнгörсөөрөөдл дуусна бүрийн эрхийн хугацаа дуусдаг юу ч хийсэн байхгүй өнгörдөг